Дин дон байна. За, сайн уу манай Дин донгийнхон. За, ингээд бид хоёр маш удлаа. Маш удаан бичлэг хийсэнгүй. Ёстой маш удаан хийсэнгүй. Тэрнээс болоод яасан гэж гэдэг. Тэгээд өнөөдөр бид хоёр бичлэгээ хийх гээд гэрлээ асаалаа. Оо үсэг маань шатсан байна. Хөөрхөн бүр аа үсэг гомдтол бид хоёр удаан бичлэг хийгээгүй байхгүй тий. Аа. Тэгээ аа үсэг маань хөөрхөн ингээд шатсан юм уу яасан бүр асахаа байцсан байна. Одоо ингээд бид хоёр дин дин тэгэл болоо. За, дин дон тэгэл маань ямар ч хэвээр байгаа. За, тэгээд өрн дурлаан цаг ч орж гар юу эхэлж байна. Цэцэг навч дэлгэрч байна. Одоо ингээд бичлэгээ ч бид хоёр ч дэлгэрье да. Дэлгэрнэ. Бид хоёр сая яг хэсэг ичээндээ байгаа амьтад шиг л байлаа. За, тэгээ өнөөдөр бид хоёртой хамт бас энэ манай нөгөө нэг тогоочийн нөгөө хэн бэл ямар хулгана нөлээ? Тэр хулгана маань ирсэн. Би бас толгонд луван зоолгуулсан. За. Шинэ бичлэг маань нэр нь 5К-гийн холион бандан. За, ингээд 5К-гийн холион бандан part number 1 нэг эхэлж байна. За, энэ 5К-гийн холион бантны ямар учиртай вэ гэхлээр юу байна? Одоо бичлэг хийгээгүй бүр ярьж нөө төсөөрсөн биш. За, 5К-гийн холион бантан гэхээрээ 5000 төгрөгөнд тааруулаад тэр юм хоёр ч юм уу 2 3 юм худалдаж аваад, за тэгээд тэрийг ингээд хольж хутгаад ингээд нэг юм аль болох юм гоё амттай нэг тийм юмнууд хийхийг хичээнэ. Ер нь бол ихэвчлэн хүн болгонд байж болох мөнгөөр ингээд юм хөөрхөн одоо амттай зүйл бэлдээд тэгээд ASMR MR хийнэ. Тэгээд ASMR хийж одоо бичлэгээ үргэлжлүүлэх хинэ. Тэр бүр юу хэл ам ч эвлэрэхээ байсан биш. За, тэгэхээр эхний одоо нөгөө нэг бичлэгэнд маань одоо юу юу оролцоог бүгдрөө хамтдаа харцгаая. Тас. Тас. За, ингээ orange нэг шоколад байна. Аа. За, тэгэхээр энэ хоёрыг нийлүүлээд, за энэ orange бас нэг бүгдрөө хамтдаа харцгаая. За, тэгээ. Let's go. Тэгээ бас өнөөдөр энэ холгон маань би нөгөө нэг ингээд юм юм хэртгэхэд манай холгон миний ингээ үсээр удирдаа. аа. Тэ. За, ингээд юмаа сайхан зурдаг болчих байлаа. За, ингээд let's go. За, манай хулган маань намайг ерөөс ингээл хөдөлгөөл нүдээ хайсан ч одоо ингээл За, энэ бид хоёрын энэ одоо холион бат юу? Харин ёстой л холион бат болж байна. Жишээ нь болохгүй юу. 5К холион. За, одоо энийг салга хатаач чадахгүй билээ. За, тий. Нэг санаа байна. За. За ингээд За, ингээд бэлэн болсон. нөгөө нэг бид хоёрын холион бат ямар болсныг бүгд хамтдаа харцгаая. Чи бараг холион бандан биш, бараг аймар гоё болсон шүү. За, лээ. Одоо бүгдээрээ үүгээрээ ASMR. Бид хоёр жоохон яараад бүр сайн хөлдөж чадсангүй. За, нэг ийм сахартай orange шоколад гурав нэг ийм байна. Яг бүгд нийлээд 5К л болсон. Тий. За, энэ хальстай нийтэх хэвтэй юм яах хэвтэй. Үгүй ингээд Аа. За. Одоо зөөлөх ярья. Мм. Өө, тэгэхдээ амт нь гоё хорштой юм шүү. Чам гоё юм тий. Мм. Тэгээ надад л аймар таалагдчих миний төсөөлснөөс илүү. Миний гарч гисэн. Бид хоёр ч холион бантны тухай бүр. Ус хийгээд тэрэн дээрээ сахар нэмээд тэгээд тэр сахартай усандаа энийгээ буцалгаад тэгээд шоколад энэ хоёроо дээр нь шоколадаа хэсгээс нь хайлуулсан шоколадаа дээрээс нь хийгээд сайхан яад өгөхлөө хөлдөө өгдөг. Тийм. Жоохон удаан хөлдөх хэрэгтэй мэн. Тэгвэл энэ нөгөө сахар нь бэхжээгүй байна. Сахар нь бэхжсэн бол гоё шархных гэж дуугарах байсан байх байх. 15-аас 15-аас 20 минут л болсон сая бол. Сая бол тийм нэг 15-аас 20 минут болсон. Тэгсэн чинь болоогүй байна. За тэгээд ер нь бол амтын хувьд гоё хоршдог юм байна. Тийм ээ. Ингээд 5К-гийн холион банданагаа үргэлжлүүлэх бол comment Лайк дараарай. Одоо бид хоёр арай өстой бичлэгээ аль болох оргоо. <laughs> Тэгээ өмнө тэгэл хэлдий те. Тэгэл таг бол Одоо яг үнэн. <laughs> За. Өдий хүртэл ингээ бид хоёр бичлэг хийхгүй удаан ингээ байж байхад бид хэдийг дэмжсэн хэвээрээ бичлэгээ нэгсэн хэвээрээ бид хоёрыг дэмжсэн хэвээрээ байгаа. Одоо хүртэл subscribe буцааж аваагүй байгаа хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа. Нартай. За. Ингээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр Түр баяртай..